Энтрепренёр гэдэг нь бүтээл сэтгэлгээтэй, шантаршгүй хөдөлмөрлөдөг бизнес эрхлэгч, залуу сэтгэлгээтэй хүмүүсийг хэлдэг юм байна. Манай улсад энэ чиглэлээр бизнесээ хөгжүүлсэн залуус маш олон байдагч дэмжлэг байдаггүйг хэлж байна. Нэг үгээр дотоодын нийт бүтээгдэхүүний 80% үйлдвэрлэж байгаа хувийн хэвшлүүд өөрсдөө энтерпренёрууд гэсэн үг юм а. Харин энэ төрлийн бизнесийн орчинг хөгжүүлэх мөн туршлагын талаар холбогдох мэрэгчлэнээс тодрууллаа. Энэ чиглэлээр одоо бас суус судалгааны тал дээр төдийлөн акц төвшил олж чадаагүй байгаа л да. Энэ бол дөнгөж өвслийн шинжтэй явж байгаа. Тэгэхээр бидний хувьд эхлээд нийгэмдээ энэ ойлголтыг одоо нэг мөр болгох. За ер нь энэ чиглэлээр суус судалгааг хөгжүүлэх асуудал бол эхний ээлжинд тавигдж байгаа. Тэгээ бид одоо үүнийг хийхин тулд олон улсын хэмжээндээ туршлагатай зөвлөгөөдүүдийг бол урьж ажиллаж байгаа авчирсан байна. Тэгээ энд Оросын албаны улсын одоо залуу антрепренеруудын нийгэмлэгийн тэргүүн ирсэн байна. Японы антрепренер нийгэмлэгийн тэргүүн ирсэн байна. Нэгдсэн үндэсний байгууллагын дэвт импратек гэдэг антрепренерийг дэмждэг тийм хөтөлбөр байдаг. Тэр хөтөлбөрийн бас ажилтай ирсэн. Тэгээ энэ хүмүүс бол Монголд антрепренерийн одоо яаж дэмжих вэ, яаж бодлого явуулах вэ гэдэг тал дээр бидэнд бас тодорхой зөвлөгөөдүүд хийж өгөх байхаа гэж ингэж найдаж байгаа. Нэг ёсондоо жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагаа эрхлэгч нь энэ нэр томьёонд харьяалагдчих байгаа юм а. Тиймээс эдийн засгийн хямралыг зээл тусламжаар тавах гэж хичээхээс илүү өөрсдийн нөөцийг ашиглах нь чухал байгааг эдийн засагчид хэлж байна. Харин дөнгөж бизнесийн орчныг бүрдүүлж байгаа залуу энтерпренёруудад ямар асуудал тулгардгийг асуулаа. Тэр яг дарааны бизнесийг дэмждэг энэ экосистем буюу одоо энэ орчин нөхцөл Монгол улсад бол харах бүрдээг байна. Одоо өндөр хөгжилтэй орнуудад харьцуулахад тийм ээ. За тэгэхээр жижиг дунд үйлдвэрийн газар, за дээрх төлөв үндэсний парк хэмтчлэн байгууллагуудаас тодорхой алхмуудыг хийж байгаа. Гэтэ энэ нь бол тодорхой бүрэн одоо яг нөгөө тогтолцоо нь бол Монгол улсад бол бүрэн төлөвшөөгүй. Жишээлбэл хуульчилсан орчин, за тэгээд санхүүжилтийн механизм тийм ээ. Жишээлбэл Монгол улс зөвхөн одоо мөнгө босгоход тийм ээ хөрөнгөний бирж нь бол хөрөнгөний зах зээл хөгжөөгүй зөвхөн зээл буюу барьцаан дээр суурилсан тэр хөрөнгө оруулалт их ус өрн байдаг учраас за энэ оо equity хөрөнгө оруулалт буюу тэр бусад venture хөрөнгө оруулалтын орчин нөхцөл нь бүрдээг байдаг. Гол нь орчин нөхцөлийг бүрдүүлэх нь зайлшгүй тулгарч байгаа асуудал юм. Тиймээс асуудлыг шийдэхэд төр засгийн дэмжлэг хэрэгтэйг тэрээр онцоллоо. Нөгөө талаар 10 гарааны бизнесийн 8 дампуурдаг гэдгийг тогтоож. Энэ нь 100% хичээл зүтгэл хэрэгтэйг харуулж байгаа юм аа. Бизнес эрхлэгчтэй бас ямар уриалал одоо хандлагыг хэлж байгаа юм бэ гэхээр эрдэм шинжилгээ ихтэй сургууль энэ байгууллагуудаа хамтарч ажилламаар хэрэгтэй байна. Өөрөстэй бол мэдээж одоо юу гэдэг юм тэр хүн бол зарим нэгэн тоотой хэдэн хүн нь бол инженерийн юм чиглэлийн хүмүүс байгаа. Тухайн одоо бизнесийн санаа нь бол ямар нэгэн байдлаар технологийн агуулгатай ч юм уу мэдлэгээ агуулгатай өндөртэй за тийм бүтээгдэхүүн гаргах юм байх юм бол ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагуудаа хамтарч ажиллаа бизнесээ эхлүүлэх юм бол урт хугацаанд ашиг өгөх. Яг нь бол өрсөлдөх чадварыг бол нэмэгдүүлэх юм тав талуудтай гэж харж байна. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн яамнаас гарааны бизнес эрхлэгчдийн үл хөдлөх хөрөнгийг 70-аас доошгүй хуваар үнэлэх шаардлагатайг хэлж байсан. Энэ нь шинээр бизнес эрхлэгчдэд олгож байгаа нэг төрлийн боломж юм. Өнөөдрийн байдлаар манай улсад тогтмол бизнес эрхэлж байгаа 23 мянган аж ахуй нэгж байна. Өөрөөр хэлбэл нийт хүн амын 3.4% нь л бодит аж ахуй нэгж эрхэлдэг гэсэн судалгаа гарчээ. Тиймээс шинээр бүтээл сэтгэлгээ бий болгосон хөгжлийн шийдлийг эрэлхийлсэн залуусыг дэмжиж ажиллах шаардлагатайг Америк нэгдсэн улсын элчин сайд онцолж байсан юм.